Амраа нөгөө чарлч. Бимба гэдэг кино. Бимба. Баргийн ах. За. А за, энийг одоо танилцуул. Зураг. Ингээл. Хүүхдүүдийн зурсан зураг. Манай хүүхдүүдийн зурсан мөрөг. Одоо энэ миний жишээ явах юм бол энэ хүний зураг гэх юм уу да. Одоо тэд тарж үзэн чиний ингээ явах цаг 50. Хүүхдүүдийн зүйлээ цаг өнгөрөөх. 6. Аа, энд манай багш. Сайн багш. Мод цэцэг тарьдаг. Энэ чинээс ингээд агаар орох зайтай. Байг наран тэвсэр ургаагүй юм тий. Нар үзүүч болохгүй гүзээзэн. Том болох юм. Юу тий, ерөөсөө гүдээцэн сүүдэр газар ургадаг байхгүй юу? Нарнаас хол. За, өнөөдөр энд хийгээд. Би ургая, би ургая. За. Энэ багш ус биш. Зөндөө. Тоглоомын талбай гэнэ. Энд энийг яаж томруулдаг гэлээ? Аль вэ гэж яагаад вэ? Дээш. Аа, за. 2x томорд юм биш. Энэ аймар сул тодорт юм томорд юм. 2x. Аа, хажуу чи яаж гүйлэх нь ойлгоцсон. Энэ дээр дарвал ийш нь явбал ингэж гүйнэ. Ингэж явбал ингэж гүйнэ. Энэ товчлуур хэрэг яаж энэ мэдчихвэл одоо? Юу зөх юм? Хойл өөрсдөө чицгээе. Ингэчих үү? Яг зөв. Аа, яг. Эхлүүлсэн юм уу? Тэгэхээр бүр 3 4 Сайн уу байцаа. Сайн уу Мөнхбаатар. Тэр дээр хамт тоглоё. Салбай хороо. Амар шиг. Би ганц Тэгээ манай найз энийг л юм. Үнэхээр харин хойл итүү бих үү? Энэ ингээд орох алган та нар ингээд өлсөн үедээ ирж манай зочлоорой. За, асан баяртай..